Ердөө ганц минут сонсоод үзээрэй. Яасан ч орж болохгүй сайт. Хүн бүхэнд л бичих гэж байсан үгээ үсэг андуурч бичин буруу бичих тохиолдол их байдаг. Үүнийг ашигласан Google гэх сайт байсан ба уг сайт руу ороход төсөөлж байгаагүй их вирус хүмүүсийн компьютерийг вирусдүүлж антивирус програм ч нөлөөгүй тул компьютер формат хийхээс нааш ашиглах боломжгүй болдог аж. Уг сайт руу ороход яг яадаг вэ гэхээр зогсолтгүйгээр маш их сайтууд pop up хийж уг сайтууд дунд хориотой сайтууд ч их байх ба хэдийгээр бүгдийг гаргасан ч дахиж гарч ирсээр л байдаг. Мөн SpySheriff гэх програм гэнэт ажиллаж эхлэх ба уг програм нь антивирус програм шиг вирус хайж байгаа юм шиг харагддаг боловч хувь хүний мэдээлэл болон даасан дахь мөнгийг нь хулгайлдаг програм юм. Одоо болтол уг сайтыг нээсэн хүнийг олоогүй байдаг бөгөөд уг сайт нь 2005-аас 2006 оны хооронд ажилладаг байсан ч хаагдсан байдаг. Гэхдээ уг сайт нь хааяа нээгддэг бөгөөд Google-ийн зүгээс идэвхтэй хаадаг ба Google дээр ч уг сайтын хайлт илэрч тун цөөхөн байдаг.